Hi guys. Hi guys. За, юу яацгаан? Одоо энэ хамтлаг бүжгийг бэлдэж байна. Аха. Тэгээд ерөөсөө өнөөдөр төсөөлөөчгүй хүүхдүүд орсон, аймар. Би орсон байхаа. Аха, бараг л орсон. Орноо. Ой ой, бичлэг бичлэг бичлэг. Зөөтэй тавьдаг. Аха. Энд ярьдаг байсан, гэнэт. Hi. Бочин бочин бочин. Hi, hi. Байж миний хөөрхөн зэрэг. За, тэг тэг. Урлагийн үзлэгтээ гоё орохын төлөө. Харин тийм ээ. Бүжиглэл бэлдэж байна. Жоохон хэцүү хөдөлгөөнтэй бүжиг. Тийм ээ тий. Харин тий, аймар аймар. Энэ бодлого бодлого. Хоёр дуулж байгаа илүү. За, сайн байцгаана уу? Намайг Sigma Girl гэдэг. Чи зүгээр харж амар. Өө өө арай арай аймар. Чи YouTube дээр тавигдана. За, манай бүжигчин Хөөе, бөө бөө бөө. Манай бүжигчин манай бүжиг бүжиг аймар, миний найз чинь бүр аймар бүжиглэдэг болсон юм шүү. Бүр YouTube YouTuber болсон юм шүү. Йоо. Үзээрэй үзээрэй. Чиний YouTube-ийн чинь нэр юу вэ? Мэдэхгүй шүү дээ. Юу лээ, би бүр өөр юуг мартсан байна. Нэг нэг нэг. За за. На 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 Сүүлчийнхэн багш өрөөлтэй сургуулийн хатар Байхгүй нөө. Юм гоё дуулдаг юм бэ. Ангийн найзууддаа хайртай. Номын эрдэм хайрласан багш нартаа баярлалаа. Ер нь юу? За, тэр чинь ямар гоё дуулдаг юм бэ. Дундуур нь явж байгаа үгийг хэлэхгүй. Наа би бол өөрөө болохоор муухай дуулж ин гэж бодож байна. Аймар гоё дуулж байна. Би яг хоёр дахь бадаг дээрээ жоохон муухай дуулаад байна. Үгүй, жоохон юу гээд байгааг эстэй. Хоцроод байгаа. Зүг үү? Энэ өстө гоё юм. Энэ бараг дундуур нь хэлж байгаа үгнүүдийг нь бараг Над чинь бүр аймар шуугж байгаа хаа. Шалгаалаа өмөр. Үгүй, одоо байж байгаа. Одоо энийг юу гэвэл аймар Энэ дээрээ зүүж болж шүү дээ. Харин одоо жинхэнэ гоё болно. Тийм, би за ингэгээ шиг тааштай. Өчигдөр нэрээ багш болж ирсэн тий. Аха. Гоё үлээ. Энэ дээр болох юм уу? Нэг дээр нэг. За, одоо дандаа тийм юу ч гарахгүй нь найз маань. Жирийн насны ариухан үерхэл гэрэлтэх ирээдүйн нөхөрлөө. Браво. Насан хэнэн сурагчийн нас мэн насан туршдаа дурсах найзууд минь. Цэл дурдсан ариухан дурлал минь сэнэрч үлдэх анхны хайр минь. Санаачилсан ангийн айрын зардлыг саваагүй насандаа хадгалъя. Жинхэнэ хонхны уян хатуунаа чигдэрч тэр ангийнхаа сүүлчийн хонх багшийн өрөөтэй сургуулийн хаалгаар түлнэслээ. На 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 на. Бид на камера үлдээгээ явчихаач. Бид хоёр юмаа дуулангаа тоглоод. Байнга тоглож идэг те. Хичээл тарлаалаа тоглох юм байна. Харин ч Энэ үгийн дараа ярьсан. Би энэ хот догийг харахаар ингээ өлсөөд байгаа байхгүй юу? Гараа хараад. Би ингээд нэг хот догийг харахаар аймар өлсөөд байгаа байхгүй юу? Би зүгээр ингээ аймар гоё хот дог идмээр. Энэ дуу хэн сонгосон? Чи сонгосон уу? Энэ надаа сонгуул жишээ олж өгсөн. Аймар олон дуу өгөөд тэгээд бид нарнээс сонгосон. Дэлгэцэн хаалтастай намын хууцучи Эрлэж нэгзэн нэгэн найзууд мэн. Надад чи яхааргүй хоцроод байгаа сте. Бидний тэтгэсэн. Аа, гайгүй хаа. Эвлэрч нэгдсэн ангийн найзууд мэн. Бидний тэтгэсэн. Ажид багшдаа ангийнхан баярлалаа. Чи надад зангиагаа өгөхгүй. Чигдэрч ирсэн нэг ангийнхаа.. Сүүлчийн хонх багшийн өрөөл дээр сургуулийн хаалга дүүдэн нээсэн. Ингээд хоёр гарны хүмүүс аймар урт байсан байхгүй юу? Тэгээд би бүтэн сайн даваа хийсэн. Хагас бүтэн сайн аймар Энийг барих л гоё юм. Энэ аймар гоё санагдчих надад. Ари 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 ари. Миний Сайн байна уу? Одоо манай хамтлаг бүжгээ бэлтэж байна урлагийн үзлэгийнхаа. Энэ ямар гоё мик вэ? За, тэгээд би үн дэлгүүр гармаар байна. Дааж гарч болохгүй, гарч болох юм чи гарч болохгүй. Ороод ингээд гулжина. За, чи тэгээ явъя дөө. Тэгингээ явъя. Тэгингээ явъя дөө. Тэгингээ явъя дөө гэж. Юу юм бэ? Аймар гоё. Э? За, одоо оръё оръё. Юм нэг сонин бүжиг, Жоохон сонин. нэг хурц хөдөлгөөнтэй бүжиг. Бүжгийг бид нар сурах гэж жишээ. Эднэр сурах гэж зовж байгаа. За, хоёулаа дуу ярилцсан. За, сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэцгээе. Өнөөдрийн хамтарсан юу билээ? Урлагийн үзлэг хэлж байна. Анхны бүжиг байна. Тэгээ гоё байна. Манайх нэгд орно. Юм я. За, бүгдээрээ. Сайн байцгаана уу? Урлагийн үзлэг влог эхэлсэн. За, урлагийн үзлэгийн влог эхэлсэн. За, тэгээ бид хай Хай гэж. Хай, энийг надад нөгөө нэг өчигдөр дэгийн төрсөн өдөр юм. За, би төрсөн өдөр юм. Сайн байна уу? Чи одоо хөтөл заяа юугаа. Одоо чи ер нь чиний channel заяа. За, ганцаар би алга болчих. Сайн байна уу? За, тэгээд урлагийн үзлэг влог эхэлсэн. Цагийн ганц. Энэ одоо манай гоцлолт явж байна. Тэгээд ер нь та нар анзаарч байгаа ах, би энэ видеог хөтөлж байгаа. Өө ши. За, байж байгаарай. Тэр манай бүжигчин ээ. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Би тэгээ юу нах вэ? Энгийн найз. Сурагч, эцэг эхчүүд минь энэр хайрын номын өглөгч, эрдмийн ордны мэргэн зөвлөгч, цагаан сүр шиг сэтгэлтэй, цаглашгүй их эрдэмтэн, энэрэлтэй, миний төлөө, чиний төлөө, бидний төлөө бүхнээ зориулсан багш та билээ. Ийнхүү 97 дугаар сургуулийн Жалмаа багштай 6 ангийн урлагийн тоглолт эхлэхэд бэлэн боллоо. Та бүхэн духлан сууж таахан соёрхон уу?.